Сайн байна уу? Хоолсоо жаллаа байна. Азагийн болон тавтай мариул. Өнөөдрийн болон гараа бургер болон шарсан төмс хийхээр бэлтлээ. Энэхүү бургерны онцлог нь бургерныхаа махыг маш олон төрлийн нарийн ногоогоор маш гоё амтлаг болгож амтлсан байгаа. Хүүхдүүдэд битгий хэлээрэй. Шарсан төмс маань спам маягаар potatoes bravas болгон амтлах юм аа. За өнөөдрийн бургерт татсан үхрийн мах хэрэглэхээр бэлдсэн байгаа. Та бүхэн татсан дахианы мах, мөн turkey буюу цацаг тариулын мах хэрэглэж болно. За бор мөг, broccoli, хоёр төрлийн чинжүү болон шин ургацсан луунг блендер ашиглаад нилэн жижигэлсэн байна. За мөн сонгон сармис орно. За нилээх төрлийн ногоо орсон болохоор бас гоё амтлагчуудыг амтлаа оруулцуулаад маш гоё тийм амтлаг болгохыг зорж байгаа. За та бүхэн байгалийн гаралтай давсыг сонгоорой. Хоёр төрлийн хатаасан ногоо байж гин. Соёс соус болон хатаасан цагаан га, сармис болон хар перцээр амтлахаар бэлдсэн байна. За уяасны гурилаар өнөөдрийн бургер бол хооронд нь байрцалдуулж хэвэнд оруулахад туслахаар байгаа. За та бүхэн ямар төрлийн одоо мах болон ногоогоо та бүхэн өөрсдийнхөө хүслийнхаа дагуу бас сонгож болно. За миний хувьд анх хүүхдүүдэд хийж өгдөг байхдаа ногоонуудаа блендер ашиглаад ямар ч ажиллуургүй болохоор маш жижигэлждэг байсан. Махных нь харьцаа нь хамаагүй өндөр байсан. Энэ удаад бол чинжүү, луван, сонгино бас нэлээд ажиллууртай томор хэрцсэн байна. Нэтрэ санга. За соёо савс маань өөрөө нилээн давслаг амттай болохоор та бас давсаа тааруулаарай. За сайхан хар перц, петрушка болон базилик, хатаасан сармис болон цагаангаар амталж байна. За бургер байрцалтуулахын тулд та бүхэн шар будааны гурил, гурилжин будааны гурил, адилхан блендер дээр гурил гаргаад бас байрцалтуулж болно уу? Бүхэл өрийн ч юм уу, жирийн гурил бас ашиглаж болно, тийм ээ. За бургер бол гараараа би хэлбэрт оруулах дуртай. Зөвхөн бургерийн хэлбэртэй байх шаардлагагүй шүү дээ. Хүүхдүүд маань бөөрийн хэм маханд их дуртай. Эсвэл ийм стик юм уу, маягийн тийм ээ. Дараа араас хавандаж байгаа ах нь махтай хурсан болохоор шарах шүүгээгээ хоёр талаас нь халаагаад ойролцоогоор 30 минут нилээн дээр дорсон боролтол нь 180-аас 200 градус бургер шарж болгоно. За potatoes bravas буюу гэртээ шарсан төмсөө хийхдээ potatoes bravas маань өөрөө ерөнхийдөө юм гурвалжин хэлбэртэй байдаг. Халуун усанда баг зэргийн давс хийгээд төмсөө болтлон чанана. За бургерийн хажууд итал балсамик винегер цуг ашиглан бас салаадаар хачир болох гэж бэлдэж байна. Дараагийн азагийн болон дээр та бүхэн салаад хэрхэн хийхийг харахыг хүсэх юм бол бас та бүхэн хүсэлтэд явуулаарай. Төмсөө маш сайн усын шүүгээд тосоо нэлээд сайн халаасныхаа дараа болсон төмсөө аль болох тарааж хийн. Төмсөө мэдээж хийхтэй болгоомжтой агаараа гараа төлхөй. За тэгээд төмсөө аль болох олон талаас нь ингэ шарж төмс маань болцсон учраас хамгийн гол нь бас гоё шарсан амтал оруулах гэж тосондоо хуурж байгаа. За майонез болон кетчуп хэрэглэхийн оронд миний хувьд энэ удаад гой ийм цэцгийн гой авокадого хэрглэж байна. За энэ хүү талх маань дорож ашиглаагүй амьд хөрөнгөөр ийм ашигласан бас талхыг ашиглаж байна. За potatoes bravas, паприка, хар перц гой баг зэрэг давс болон оливын тосоор ингэж амтлсан байна. За бүгдээрээ өнөөдөр үхрийн махтай, мөөгтэй, брокколитэй, луунтай, чинжүүтэй
энэ бургер хийлээ. А төмс маань ерөнхийдөө span маягийн potatoes bravas маягийн ийм төмс байлаа. Үүнийг бол чанаад тэгээд хамгийн гол нь паприка, хар перц, гоё далайн давс болон олив ойлоор ингээд төгсгөлт нь ингээд амт гжсэн байгаа. Тэгээд та бүхэн өөрсдийнхөө хүсэл сонирхолд тэ тааруулаад, улам баяжуулаад, улам гоё болгоод хийгээд, тэгээд хийсэн зурга явуулаарай. Хүүхдүүд тань те ногоонд тийм сайн биш бол ногоогоо бүр жижиглээд ингээд мэдгэцгүй болох үс ингээд багтаагаа ингээд тойлоод гоё хамтлаад ингээд та бүхэн хөөхө улам баяжуулах байхаа гэж бодож байна. За баярлаа.